За Дорногов аймаг бол нутан дээр маань бол бүтээн байгуулалт. Том том мега төслүүд, ажлын байр, орон сууц, ер нь хотод байдаг бүх юм байдаг болчихлоо. Матхны байр нь хоёр блок хэсэгт тахаа байжулж үржүүлж байна. Заавал Улаанбаатар хот гэхгүй хөдөө орон гэсэн маш олон шинэ боломжууд байдаг шүү. Залуучууд нь ирж тэр олон боломжуудыг ашиглаарай л гэж хэлмээр байна. Тэд ч бол ер нь цөөхөн тахиатай хэлсэн. Одоо ч бас нэг аймгийн хантай хагас хус хангаад байгаагаар болчлоо. Өглөө болгон шинэ өндөг идэж байна. Дорногийн ард юм уу? Ойдн залуучууд анд юм хэлмээр байна. Нутгтаа яж ажиллаараа зих хүсэж байна. За наваг Насанбат гэдэг. Би 2009 онд Улаанбаатар хотод оюутан болж очиод 5 жил сурсан байгаа. Шинжлэх ухааны технологи сургалт сурсан. Наваг Удалцаа гэдэг. 1991 онд төрсэн. Нөхөр хоёр хүүхдээ хамт амьдардаг. Дорногов аймгийн Сайншанд сумын уугуул. Сурж төгсөөд 15 онд мэрэгчлэрээ Улаанбаатар хотод 1 жил ажилласан. Ажиллаж байх хугацаанд байр орон сууц гэдэг юм асуудал байдаг байсан. Цалингийнхаа 50-аас дээш үеиг байрныгаа төлбөр төрөөс нь төгчдөг. Тэгээд үлдсэн мөнгөөрөө амьдрахад ер нь жоохон төвхтэй хэцүү байдаг байсан. Бидэрт ерөнхийдөө их сургуулаа төгсөөд Улаанбаатар хотод биш, бид хоёрын аль боломж бололцоо бүрдсэн орчин нөхцөл бүрдсэн тийм газар очиж амьдарч ажиллана гэж ярьдаг байсан. Тэгээд нэг өдөр заа зэрүүсээ явъя нутагтаа очиж ажиллая амьдрээ. Тэр үед яг хуу мэдээлүүд байдаг байсан л да. Аж үйлдвэрийн парктаа болно. Тэр нь зах зээл Дорногов аймаг Сайн Шанд суманд өргөжөнд хэлж дараагийн эрдэнэт болно гэж яригддаг байсан. Мэргэжлэрээ сурж төгсөөд Улаанбаатартай ажиллах ер нь бол боломж байсан. Гэхдээ ерөнхийдөө өөрийн хүсэл эрмэлзлээ ер нь орон нутгатаа ажиллах гэсэн ерөнхийдөө тийм зорилготой байсан. Манай хадам ээж аав хоёр маань цайны газар оц олон жил ажилласан хүмүүс байдаг. Эхнэр бүтээр ирээд бас нэг хэдэн жил цайны газар ажилласаа үргэлжлүүлээд тэгэхэд өндөгний хэрэглээ бол айгүй их байсан. Ер нь 7 өнөخت 1-2 хайрцаг өндөг хэрэгэлдэг тийм байсан. Тэгээд бүтээр ер нь дахин шууны аж ахуй эрхлүүл ямар байдг юм бэ гэд судалж эхэлсэн л дээ. Анх 2017 онд 1000 тавиалттай үйл ажиллагаа эхэлж ирсэн л да. Тэгээд 2018 оны сүүлээр 2500 дахиад нэмсэн байгаа. А тэрэн дээр болохоор ер нь тэгэл өөрт бас өмсөн уцснаас устдаг бараг барьцаан тавиал, банкнд тавиал зээл аваад үйл ажиллагаа эхэлж ирсэн. Хоёр талаасаа байраа зараад тэгээд эхэлсэн л дээ. Тэгээд байраа зараад ямар ч тахианыхаа байрыг барьсан юмнуудаа хийгээд явжтал тахиагаа авцрах болсон. Тэгэл бас л санхүү мөнгөн дээр хэцүү болоод тэрэнгүүт нь дахиж банкнаас дэмж зээл хийгээд тэгээ ерөөхд тэгж эхэлсэн л дээ. Одоо эрхэлж байгаа үйл ажиллагааны маань ерөөхд зорилго гэвэл одоо аймаг орон нутгаа өдөр бүр шинэ чанартай өндгөр хангахыг зорилго болгон ажиллаж байгаа. Энэ Насагийн өндөг явж байна. Наскагийн өндөг гэж хүмүүс ярьдаг байхгүй юу? Манай аймгийн Дорногов аймгийн өндөг гэж ярьдаг. Оо одоо энд чинь манайхч байгуулаад 3 жил хүртэл болчтой. Эхлээд ч бол ер нь цөөхөн тахиатай хэлсэн. Одоо ч бас нэг аймгийн хантай хагас хус хангаад байгаагаар болчлоо. Одоо улсууд бол одоо шинэ өндөг идэж байна. Одоо тэр тал дээр бол ер нь таатай сэтгэлтэй байдаг. Тэгээд яг хуу сүүлийн хэдэн жилүүдэд ер нь бол жижиг дунд цангуудад хүсэлт өгөөд өргөдөл гаргаад явж байгаа. Тэгээд яг хуу бүх төсөл юмнууд маань шалгарсан ч гэсэн одоо барьцаа өрөнгө хүрдгүү ч юм уу тийм тийм асуудлууд байдаг. Тэрнээсээ болоод үйл ажиллагаагаа бас чашнт хэлж чадахгүй бас нэг тийм асуудал байгаа. Хүн бүхэн барьцааны хөрөнгөтэй одоо тийм байна гэж байхгүй шүү дээ. Тийм учраас тэр чинь тэр хийгсэн сэтгэлтэй өөнийг бол тэгээд одоо тэр дээргүй төсөл мөстэй шалгаруулад үздэг хүн бол тэгэл үзээ шалгуу энэ боломж юм байна гэх юм бол тэрийг бас туслаад орон нутгаас нь бас дэмжлэг асар их хэрэгтэй юм шиг байгаа. За, маа тхний байр нь хоёр блок хэсэгт
Гэхдээ одоохондоо дахиад божилж үржүүлж байна. Эхний болог хэсэг маань 375 м квадрат дахины байр байгаа. Энэ уртл тарагч байна. Хойдох байр маань 175 м квадрат. За манай фирмийн үйл ажиллагаа өглөө 8 цагаас ерөнхийдөө эхэлдэг байгаа. Одоо бүгдээрээ орч маа үйл ажиллагаад танилцгаая. За өндөг гаргаж авахын тулд за эхлээд дигдэхээ хас нарэ. А дахиад маань хонгийн настаа дигдэхээ гэж байдаг дүнгийн өндөгнөөс агарсан. А хонгийн настаа дигдэхийг авчирж бойжуулаад хотоос шууд тэр өдрөнд тээвэрлдэг гэсэн. Эхний 120 хоног хүртэл тэжээдэг байгаа. За манай дахианууд маань өнөөдрийнхөө өндгийг гаргаад ирсэн байна. Өндөг маань ер нь өглөө дахиад маань өглөө 8-аас 11 цагийн хооронд ер нь идэвхтэй өндгөлдөг хугацаа нь байгаа. За одоо энэ өнөөдрийн гарсан өндөг маань ер нь бүлээнээр гарсан байна. Хай бороон үйлдвэрийн өндгөлөгч дахиад байгаа манай энэ байранд. Уртлын болог энэ хэсэг байранд маань 4000 дахиад өндгөлдөг байгаа. За одоо энд өнөөдөр манай ажилчид өнөөдрийнхөө өндгийг төөж байна. Одоо ингээд 9 цагаас төжээл өгөөд 10 цаг гэж өндгөө тамглаад 11 цаг гэдэг ерөнхийдөө дэлгүүрүүдээр гардаг байгаа. За энэ манай хойд болог хойд дахианы байр маань байна. Энэ дахианууд маань одоо өндөглөөд нэг сар гараа 2 сар болж байгаа залуу дахианууд байгаа ерөнхийдөө. Өндөг нь урд дахианы байрыг бодвол арай жижиг өндгөлж эхэлж байгаа дахиад C2 сорт буюу юм баг өндөг гаргадаг байгаа. Одоо ер нь C1 сорт руу орж байгаа манай энэ өндөгнүүд. За одоо энэ нэг торонд 3 дахиад байрладаг. Энийгээ тоншид тоншлуураар ус нь гардаг. Одоо тэнцэнэ манай карантер хаацсан байж гэн. Тоншлуур услуурахтаа энэ ховдлоосоо холдоддаг. Өдрийн ер нь гол ажлынуудын маань нэг юм болвол дахианы сангас байгаа. Дахианы сангас сэвлэх ажил байгаа. Дахианы сангасыг өдөр болгон сэвлэх хэрэгтэй байдаг. А учир нь юу гэхээр дахианы сангас нэг өнжөөд ирэхээр одоо дахианы байранд хүнэр хорц болдог. Ер нь орчны бохирд агаарг үтэл айгүй их болдог байгаа. Манай дахиад маань бол одоо өдөрт нэг 5000 гаруй 6000 дахианаас 5000 гаруй өндөг гарч байгаа. А аймгийн хэмжээнд хангахын тулд багтаа 15000 шуу байх шаардлагатай. 9 цаг гар манай. За чот. Наба. За манай энэ цахилгаан тамга гүй байсан өмнө одоо энэ чинь нодлынгийн 6 сард ийм тамгатай болсон. Энэ тамгатай болсноор ажил маш их хөнгөрсөн байгаа. Өмнө чинь бид хэд нэг гараараа өндгөн дээр чи одоо заавал он сар сорт одоо C1, C2, C3, C0 гэсэн сорт байх ёстой байдаг. Тэгээ тэр сорт байх ёстой. Тэгээ он сар байх ёстой учраас нэг өндгөн дээр 2 тамгалт үүсэ. Аа үнэн сольж бас нэлээд удаан сорш шүү. Ер нь 4-5 цаг суудаг. Энэ тамгатай болсноор харин ажил их хөнгөрсөн байгаа. Бас жижиг баха. Юу яах вэ? Өнөөдөр л дэлгүүрүүд төр төхөх өдөр. За сайн уу? Сайн уу? Шүд аа. Дорногой аймагт одоо өндөгний фермгүй байхдаа бид нэг дандаа Улаанбаатараас өндгөө тээвэрлэдэг байсан. Богонор зөөдөг байлаа. Тэшэр зөөн, а зүгээр суудлын галт тэргээр зөөн ер нь хэцүүлсэн. Өндөг бол одоо манай энд одоо ерөөсөө сайхан том өндөг. Гадар өндгөө түгүүгээд явж байхад хүмүүсийн баярлж байгаа, шинэ өндгөөр хангаж байгаа гэсэн үг болох нь одоо надад, манай ажилчдад, манай гэр бүлд маш их урам болж өгдөг. Бид нар тод үнэхээр их сайхан байна. Ард өмдөө өдөр болгоо одоо ингээд шинэ өндөг. Өглөө болгоо шинэ өндөг гэж чинь дорногийн ард юм.
За, 90-д оноос хойш Улаанбаатар хотыг чиглэсэн шилжүүлэх явагч гэсэн хүн амын бараг 70% нь одоо Улаанбаатар хотод ингээ суурьш амьдарч байна гэдэг ийм одоо том мэдээлэл яригддаг аа. Би ч хотод 5 жил бараг 6 жил амьдарсан ууд юм бол мэрэгчлэрээ ажилласан. Тэгээд одоо хотоороо зам дээр төвжирж байхад өмнө нь яаж амьдарч ирсэн бэ гэж бодогдсон шүү дээ. Маш их хөдөлгөөн нэмэгдсэн, агаарын бохирдол их болсон. Зай завсаргүй хаана юу байгааг нь мэддэггүй олон байшинтай болсон. Цот төрөнд амьдрээд байгч бас хэцүү шүү дээ. Одоо ер нь тэнд чи одоо ажил юугаа олцсон, хөлөө олцсон хүн биш бол тэр олонний дунд ч очоод ажиллахад бас өрх. За хүмүүсийн ерхий хандлага байдаг л та Улаанбаатарт очивол одоо баталгаатай, хангалттай ажлын байртай, амьдрахад илүү тав тухтай, хүүхдүүдх нь боловсролын чанар сайн гэж боддог баг. Ер нь бол дөрвөн уулын өлчөдөө багтаан байж шүү Улаанбаатарх тийм ээ. Одоо 1.5 сая хүн амтай л гэж ярьж байна. Өнөөдөр бол одоо харагдж байгаа энэ сар тахлын үеч гэсэн бас Улаанбаатарт бол энэ өвчин захлын голомт юм бас харагдахгүй байгаа шалтгаан гэдэг нь зөв юм байна. Энэ чинь хэд их төвдөрлөг үүсээс гэж би харж байгаа. Дорногов аймгийг одоо нутгаан зориод ирж байгаа залуу чуудууд те гэр бүлэрээ энд бас бизнес үйлчлэгээ эрхлэе, ажил амьдралын анди үргэлжлүүлээгээд ингээд бас ирж байгаа залуучуудыг бол Дорногов аймгийн удирдлагын болон Дорногов аймгийн төр засгийн байгууллагууд бол одоо дэмжих хэрэгтэй. Энэ бол ингэснээр одоо үйл ажиллагаа энэ хүмүүс бизнес хэрэгснээрээ бас аймгийн эдийн засгт бас өсөлт харагдана. Одоо ийм зүйлүүд байгаа учраас Дорногов аймаг бол одоо энэ хүмүүс юм бол дэмжиж одоо хамтран ажиллах хэрэгтэй гэдэг бас дашин дуртат хэлмээр байна. Харин орон нутгад гэх юм бол ерөөсөө заавал машины шаардлага байхгүй. Сайхан эрүүл агаарт алхаад за сайшин хотод маань сүүл баригдсан орон сууцнуудын гадуур гэр бүлэрээ салхилах талбай бий болгож өгч байгаа нэг таатай санагдж байгаа. За 16 оноос хойш үл ер нь Дорногов аймгийн хүн ам бол жил болгон нэмэгдэж байгаа. Өнөөдрийн байдлаар 71 гаруй мянган хүн амтай болсон байна. Одоо ч бас нэг үе бодох юм бол орон нутагт дэлгүүр, хүнс, ховц ер нь хотод байдаг бүх юм байдаг болчлоо. Кофе шопууд чөлөө цагаа зүв боловсон өнгөрөх төвүүд заал, фитнес, усын спорт клуб хүртэл манай Дорногов сайн шандад байдаг гой мөртлөө. Бас орон нутгаар амьдраад хүн муузан сурчд юм лээ. А Улаанбаатар хотод очиод нэг ажил амжуулах ч юм уу тийм ингээд нэг яраа санд руу явход бас үнэхээр хэцүү. Тэгэл бушуухан л харих юмсан нутг руу явах юмсан гэсэн бодол бүр төрдөг штт тий. Манай аймаг бол өөрөө бас нөгөө зам харгуйтай, төмөр замтай, авто замтай бас юм дид төс сөгдсөн. Дээрэс нь одоо Монгол улсын ача эргэлт, экспорт импорт ача эргэлтийн одоо 70-80% нь орж ирдэг томоохон одоо бомбтой замууд гэж хэлийн бомбтой. Энэ бомбтыг түшгэдэг гэдэг юм бас хүмүүс ирж амьдрах, энэ дэш ажил амьдралаа залгуулах ийм бас боломж болсон нэлээд одоо өндөртэй аймаг нь орж байгаа. Сүүлийн жилүүд бас хөгжлийн дэлхийд хурдтай явж байгаа юм аймаг байна. Ер нь бол төвлөрийн саар гэдэг нь хүний амьдрах орчинд тааруулж ажил одоо тэнд төвлөрийн саар шүү дээ. Одоо шилж хүмүүс шилжиж очиж амьдрал суурч гэсэн. Мөн дээрэс нь энэ аймагт аймагуд гэхгүй бас сумдууд бас юм болох хэрэгтэй. Сумд бас одоо жишээ нь одоо сумдууд бол бас одоо нэгдсэн төвлөрийн саалаа шахуулж байгаа болох жишээ нь. Дорногов аймаг шинэхэд одоо 14 сумын 12 нь бол одоо нэгдсэн төвлөрийн саалаалтын системтэй болж байна. Одоо хоёр сум мэддэж энийг бас энэ ирэх 4 жилдээ одоо шийднэ гэсэн юм зорилготой байгаа. Тийм учраас хүмүүсийн бас нөгөө амьдрах орчныг бүрдүүлж өгчэйж тэнд одоо хүмүүсийг татах, авцрах ийм л одоо нөхцөл төрч бүрдэх хэвээр. Ажлын байр ер нь маш ихээр хангалттай сага нэмэгдэж байгаа. Үүнд маш их сэтгэл хангалуун байдаг. Одоо жишээ нь хэд нефтийн үйлдвэрийн ажилчдын орон сууц гэд манай аймгийн баруун талд шинэ хот төлөвлөлт дахин явагдаж байгаа. Тэр нь дотоод цэцэрлэг сургууль, үзэг үйлчилгээний газар бүх юм багтсан тийм хороолол багц хороолол баригдаж байгаа юм байлээ. Ер нь хүн жоохон сэтгэл гаргаад хөдөө орон нутгатаа ингээд амьдрал цайхан байдığım байна, болдığım байна. Манай сайн шанд ер нь сумдуудад интернетийн бүх сүлжээ орсон байгаа. Сайн шандын төвдөө Sky Media, Univision гих зэрэг IPTV-нууд орж ирсэн байгаа. Одоо хөдөөдөө ч гэсэн гэр интернет, дидиш, кино сантай бас багц ороод ирсэн. Ер нь хотоос ялгарх зүйл бол юу ч байхгүй болсон гэж бодож байгаа.
манай аймгийн хүмүүс ч гэсэн ярьдгийн гадны хүмүүсттэй хээлтэй. Түүний нэг жишээ бол ерөөсөө Дорноговт байгаа одоо саксны баг нь хүртэл илгэмсэх сайн шанд гэж явах нэртэй жишээний нэртэй. Тэр утгаараа их гадны дотноос ирж байгаа хүмүүст их нээлттэй, ийлдэг. Хүмүүс нэг халуун тул авуур амьсгалтай. Тэр зүйлнүүд нь маш их таалагддаг да. Хот газар бараатхаас илүү хөдөө орон нутгийг бас судлаад тэгээд тэнд амьдрах боломж бололцоо юу байна? Тэр болгоныг судлаад залуучууд минь бас хот руу төвлөрөх биш орон нутг руу бас төвлөрч ажиллаж амьдарч бас орон нутгийг цэцгэлүүлж өргөжүүлэх тал дээр бас хувийн нэмрээ оруулаасаа гэж хүсдэг. За Дорногов аймаг бол бүтэн дээр маань бол бүтээн байгуулалт том том мега төслүүд нь ажлын байр орон сууц ер нь хотод байдаг бүх юм байдаг болчлоо. Матхны байр нь хоёр блок хэсэгт хайгаа божилж үржилж байна. Заавал Улаанбаатар хот гэхгүй хөдөө орон нутгад ч гэсэн маш олон шинэ боломжууд байдаг шүү. Залуучууд нь ирж тэр олон боломжуудыг ашиглаарай л гэж хэлмээр байна. Тэд ч бол ер нь цөөхөн тахиатай хэлсэн одоо ч бас нэг аймгийнхаа төвийг хагасгүй сангаад байгаа болчлоо. Өглөө болгон шинэ өндөг идэж байна. Дорноговын арт юм уу? Ойдн залуучуудаа амт юм л мээн. Нутагтай яж ажиллаараа чих хүсэж байна.